Бидний амьдралын үлгийн үзэгсэлэнт гариг дэлхий тэнхлэгээ тойрон эргэлцээр. Энэ хооронд төвүүд шилжиж, газар хөдлөж, галтуул дэлбэрч, мөсдлгүүд үүсэж, томоохон элэгдэл болж, шинээр уулс үүсэж, гадаад төр төрхөн баян өөрчлөлт хийсэн учраас геологийн нууц аривжиж, үүний хэрээр судалгааны баримтууд нэмэгцээр байсан билээ. 13 тэрбум жилийн настай дэлхийн агуу түүхийг бидний хөлдөр байгаа чулуу хүүрэн жагсаа юм. Энэ агуу түүхийн нэг хэсэг Монгол орны геологийн түүх ямар байдгийг болов. Улаанбаатар хотоос 50 км дорших горьхт хэрэлжийн байгалийн зохицолбор газар Монгол улсын аялал жуулчлалын түшиц газар ажээ. Энд жилд хэдэн зуун жуулчин ирж горьхт хэрэлжийн сүрлэг хадан уулсын дундах амралтын газарт байгалийн сайхныг бишрэн амарцгаадаг билээ. Энэхүү гоёмсог хадан уулс хэрхэн үүссэнийг геологчд олон жил судалж байна. Хэдийгээр эрдэмтэд газрын гүнд болж байдаг явцуудын талаар их зүйл мэдэхгүй байгаа боловч зарим зүйлсийг баттай мэддэг болсон нь чулуулагт хадгалагдсан үлдсэн мэдээллийг тайлан олсон геологчдын ойлгомжтой хөдөлмөрийн үр дүн гэжээ. Дэлхийн гадаад хатуу бүрхүүл болох царцтс нь бие биетэйгээ харилцсан холбоотойгоор хөдөлж байдаг хавтангуудаас тогтдгийг. Үүнийг тектоникийн хавтан гэж нэрлэдэг. Эдгээр автангууд сая сая жилийн туршид хоорондоо мөргөлдөх болон салах байдлаар өөр өөр тэмүүдийг үүсгэн хөдөлдөг байна. Геологийн түүхийг сэргээж байгаа геологчид чухам ямар хүч эдгээр автангуудыг хөдөлгөж байгааг олж тогтоох ёстой. Ийм томоохон хавтанг хөдөлгөж байгаа хүчийг дэлхийн хэмжээнд хайх ёстой. Дэлхийн гүний мант бол маш халуун, маш өндөр даралтанд оршдог дэлхийн дотоод хайлмал давхарга юм аа. Дэлхийн гүн рүү ойртох тусам температур улам нэмэгддэг ба мант чухамдаа зуухан дээрх данхтацаа оргихын адил хөдөлхийг оролддог. Мантийн давхаргын хил дээр хайлмаг чулуулгын хөдөлгөөн явагдах учраас мантийн дээрх хавтангууд шилжин хөдөлдөг байна. Мантийн урсгалын нөлөөгөөр хавтангууд шилжин хөдөлж өөр хавтантаа мөргөлдснөөр сувдуугц буюу нэг хавтангийн доогуур нөгөө хавтан шургах явц бий болно. Шургасан хавтангийн үзүүр мантийн дээд хэсэгт хүрч хайлахва ингэснээр ихээхэн халуун хайлмаг маг мүсч дээшээ гадар руу чиглэн хөдөлдөг. Горьх тэрэлжийн уулсын дунд орших мэлхий хад энэ чулуулгийн гарал үүсэл түүний хэрхэн үүссэнийг хэлж өгнө. Горьхийн массив бол жижиг биет 144 шодруулжин километр талбайтай боловч их үүрмэц 800 гот пигматит бий агуулсан байна. Хэрвээ бид ерөнхий байдлыг харвал одоо энэ Захара их өндөр байгаа тийм энэ дээр бол боржингийн халуун магма гарж ирэхэд хүйтэн агуулаг чулуулагтай урвалдаад тэн дээр бол яг хил заагаараа үержин үүсдэг юм байна. Тэ үержин бол их хатуу чулуулаг учраас илэгдэлд өвөршөлд баг автагдаад иймээс их өндөр байдлаараа үлддэг юм байна. Харин дунд хэсгээ үзвэл дунд хэсэгтээ бол том мөхлөгт порфир маягийн боржин байгаа учраас араа амархан өвөрсөн юм учраас тийм нэг нам гадаргуу үүсгэдэг юм байна. За энэ бол гол төрлийн чулуулаг байгаа юм байна. Энэ бол том мөхлөгт порфир маягийн боржин. Хэрвээ бид нэр дээжин дээр харвал карин херин жоншны мөхлөгүүд бусдаас арай том төрүүлж талсцсан учраас хэлбэрээ олсон байдаг. За бусад эрцүү кварц карин херин жонш одоо юу та плагиа класс хүчилэг плагиа класс мөн одоо багш хэмжээний биотит зэрэг бараг үүссэн байдаг. Энэ төрөл их чухал төрөл, их олон боржингийн массивуудын гол төрөл болдог юм байна. Ер нь хэмтэй гэсэн за дорнод Монголд тархсан мезозойн настай 210-аас 220 сая жилийн за массив хамгийн бас нэг сонирхолтой зүйл гэвэл энэ боржин дотор нэг иймэрхүү ормууд байдаг юм байна. Энэ ормууд бол сүрлэг, наарлаг, диорит. Тийм учраас агай боржинг бодвол өгөршөлд тийм амархан автагдахгүй. Тэр байдлаараа үлддэг эсвэл өгөршөд унцдаг юм байна. Энийн гарал үүслийн талаар их олон онлууд байдаг. За ер нь ихэнх судлаачдын үзэж байгаагаараа энэ бол
их газрын царцад ус хайлахад хайлаггүй үлдэгдлүүд энийг рестив гэж нэрлэдэг. Халуун хайлмаг магм шууд газрын гадаргад гарч ирэн урсхийг лав хэмээн нэрлэдэг бол газрын гадаргад гарч ирж амжилгүй гүнд царцсныг нь үнийг буюу интрузив чулуулаг гэж нэрлэдэг байна. Энэ тохиолдолд маш удаан хугацаанд хөрч аажим зарцах учраас чулуулагт талстууд үүсдэг. Чухамдаа горьх тэрэлжийн байгалийн үзэсгэлэн бүрдсэн газар нь 144 км квадрат газрыг хамарсан боржин хэмээн нэрлэгддэг хүний интрузив чулуулгаас тогтсон гэжээ. Горьх тэрэлжийн боржин чулуулгын талаарх бүр нарийвчилсан мэдээллийг шлип ашиглан гаргах ба профессор Батүлзи олон жил судалжээ. За алив чулууг одоо микроскопоор судлах дотоод одоо нүдээрээ харж чадахгүй байгаа дотоод бүтцийг мэдхийн тулд бол одоо ийм бэлтцийг бэлтгэн энэ маань бол одоо штиф гэж нэрлэх өнгөлдөг учраас энийг бол жижигхэн хэрчиж аваад нимгийн хэрчиж аваад тэгээд одоо дискэн дээр одоо өнгөлөөд энэ шилэн дээр наасан хэсэг маань үлдчихэж байгаа. Энэ шилэн дээр наагдсан хэсэг маань бол дэвтрийн хуудаснаас юм бэ. Тэг одоо 13 мм орчим тэрнээс нэмэх байж болно. Тэгээд дээр нь бэхжүүлэгч шингэн нааж түрхэж болно. Ийм бас дэвтрийн хуудас шиг одоо нимгийн хэрэгтэй ийм шилийг бол нааж болно. Тэгээд энийг бол одоо микроскоптод одоо харж байгаа юм л да. Одоо тэгэл цааш нь ямар эрсүүдээс бүтээв тийм ээ. Тэр эрсүүд нь ямар хуу хэлбэр хэмжээтэй, ийм хоорондоо ямар харьцаатай юм гэдгийг л одоо харж тогтоож тэрнээсээ л одоо үрс хөвгдөл хайж байгаа юм л да. Би одоо горхийн боржин одоо микроскопоор судлаад хэрхэн үр дүнд хүрсэн тухай товч ярил да. За энд бол одоо горхийн боржингийн массивыг бүрдүүлж байгаа хоёр гол гранитийн төрлүүд байна. Нэгдүгээрт нь энэ бол одоо ийм том порфир шигтгэтэй ийм хар сарл кварц бөөгнсөн ийм нэг гранит байна. Энэ бол ер нь массив ихэнх хэсгийг бүрдүүлж байна. Дараагийн багахаа хэсэгт нэг энэс арай өөр гранит харагдана. Ингээд харах юм бол югаараа өөр юм вэ гэхээр ийм порфир ялгарлалгүй калий эрэмжүүлж кварцсан гэж жигд мөхлөгт гранит гэж хэлдэг. Ийм хоёр гранитуд байна л да. За энэ бол одоо ингээд хүн харахад бол калий эрэмжүүлж за энэ эдгээр хооронд бас калий эрэмжүүлж кварц хараг өнгө төр царагдж байгаа боловч өөр одоо юу байгаа юм бэ? Энэ одоо том порфир мөхлөгийн бүтцэн ямар юм бэ гэдгийг бол микроскопт бол одоо наривчтан судалж байна. Энэ бол одоо яг калий эрэмжүүлшийн энэ одоо төгрийн зураас байна. Энэ зураас бол яг одоо энэгээр заагаан харагдаж байна. Энэ юу хэлж байгаа юм бэ хэр энэ эрдэс бол одоо ихрэлттэй байна. За ихрэлтээс гадна одоо өөр дотор нь тийм олон янзын зураас байна. Энэ юу үзүүлж байгаа юм бэ гэхээр одоо энэ эрдэсийг ийм том хэмжээтэй болж ургаж талсчихад дотор нь одоо бас альбитин молекул бас хамт байсан байна гэдгийг бол харуулж байгаа юм байна. За одоо цааш нь хөдөлгөөд харъя. За дотор нь бас эрдэсүүдийн ургалт байна. Тэгтээ бас л одоо дандаа л одоо альбитин л одоо ургалтууд байна. Тэгтээ альбитин маань ургалтууд янз янзын хэлбэрээр шугамн хэлбэртэй байж болох нь үйл ялэг торон ихрэлтийн хэлбэр бас гарч болох нь гих мэтлэн одоо ингээд микроскопт бол яг бүгдийн бүтцийн нүдэнд харагдахгүй одоо эрдэсүүд юм уу дотоод бүтцийг бол одоо харж болно. За одоо тухайлх юм бол энийг үзье л да. Энэ гранитийг үзье л да. Солиод үзье л да. Фокс тарж гинүү. Фокс тарж гинүү. За энэ бол дандаа калий эрэмжүүлшүүд баг. Дандаа одоо хилдэг микроклин пертит гэж хэлдэг. Дотроо дандаа юм ургалттай. Тэгээ энэ маань бол ингээд энийг бодох юм бол дан калий эрэмжүүлш одоо кварц хоёр зэрэг хамт ургасан байна. А энэ бол дараалж ургасан байна. Энэ бол дараалж ургасан байна. Аа. За энд бол ихэнхтэй бол одоо юу байна? Биотит байна. Гэхдээ шлиф олон шлиф үзээд
Ингээд ирэх юм бол энэ дотор беттээс гадна бас эвэр хурмаг би, сөөн тооны эвэр хурмаг би. Энэ беттийн одоо бүгнэрл дотор эвэр хурмаг бас гардаг. За одоо ингээд микроскопоор судлаад энийг одоо дэжи хараад ямар үр дүнд одоо хурж болох юм бэ гэхээр хамгийн түрүүнд бол энэ гарнитыг бол одоо үүсгэхэд бол кали хэримж унш, цахиурын эсэл давмгаа байсныг л одоо харж байна. Гарнитэд одоо эвэр хурмаг байна, биотит байна гэдэг бол одоо энэ хоёр эрсэл хоёулаа бол О томьёондоо бол О шин бүлэгтэй эрсүү тий. О шин бүлэгтэй эрс үүснэ гэдэг чинь одоо энэ гарнитэг одоо талцчихаа явдц бол магмдууд ямар нэгэн чигээр бол одоо чөлөөт бол одоо бас тийм молекуляр хэмжээнд бол очи талцж чадах тийм ус байсныг бол харуулж байгаа. Ямар хэмжээгээр бол тэр магмын хайлтнууд бол одоо гаднаас ус орж ирээд тэгээд тэр ус маань бол одоо эрсүүдийн оронтод ороод талцчих чадж байна гэсэн үг юм аа. За яагаад ингээд устай эрсүүд одоо магнитэд талцчихдаг юм бэ? Заримд нь октерус байхгүй байдаг. Гэх юм бэ гэхээр ямар нэгэн хэмжээгээр энэ бол одоо ерөөсөө ихэнх тохиолдолд номын гарнит дээр явж байгаагаа бол биотит эвэр хурмагтай гарнит арах юм бол баталтай хэлж болно. Яа гэх юм бол энд чинь номын гарнит гэр чинь тэр чинь заавалч ямар нэгэн одоо сүбдүгц зүйл бий болж энэ тэр сүбдүгцтэй хамт бол ямар нэгэн цартцсан далайн цартцсан чулуу орж ирэхээс гадна одоо тэр бассейны ямар нэгэн ар корнд юм бассейны ч юм уу далайн цартцсантай хамтар бол одоо ус орж ирдэг гэсэн. Тэгээ тэр ус маань бол яг байх гэхээр одоо бас магмын одоо голомтд бол одоо заавчгүй орсон байна л гэж илтгэж байгаа. Бассейнд юу болсон бэ гэхээр бол одоо акрецийн зам бас акрецлэгдсэн. Одоо ингээд энэ хүн энэ урд дуурууд одоо акрецийн бүс явж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр юу гэж байгаа юм бэ гэхээр бол одоо энэ одоо ханга хинтэн маань бол өөрөө бол судалгаагаар юу гэж тогтогцсон бэ гэвэл ямар нэгэн хэмжээгээр бол далай хаагддаг. Тэгэхээр нум байсан гэхээр энэ бол одоо бас юу хэлж өгнө гэхээр одоо өвөр талд нь заавчгүй одоо ямар нэгэн хэмжээгээр бас зүдгс явагдсан л гэдгийг харуулж байгаа юм. Тэгэхээр энэ бол одоо ямар нэгэн хэмжээгээр бол за одоо их газрын тэтгэвчтэй зах юм болох ч юм уу даа. Зарим геологийн явц тодорхой харагдж байхад зарим нь огт мэдэгдэхгүй болсон байдаг. Үүнийг тайлбарлах нь геологчдын гол ажил. Чулуулгийн бүтцэд олон эрдэс байгаа боловч эвэр хуурмаг байгаа нь судлаачдын анхаарлыг ихээр татж байна. Эвэр хуурмгийн талст нь энэ магмын чулуулаг хэрхэн бий болсныг харуулна. Эвэр хуурмаг нь зөвхөн усан орчинд бий болдог эрдэс тул горих дэрэлжийн боржингийн магм усаар ихээр хансан онцлогт нөхцөлтэй байсныг гэрчилнэ. Үүний зэрэгцээ өндөр даралтанд байгаа ус магмын төрөлтийг хурдсаж өгөх ёстойг харуулна. Одоогоос 210 сая жилийн өмнө төрсэн боржингийн магм баруун хойш чиглэлтэй хагаралыг дагсан болохыг геологчд тогтоосон боловч ямар хэлбэртэй бийт болохыг хараахан хэлж чадаагүй байгаа үлээ. Харин геофизикчд үүнийг шийдэж чадсан юм а. Бид нар энэ полигон дээр одоо горхийн сургуулийн полигон гэж 1970 онд сайдны зөвлөлийн угаар цэвэл өвшин үед энэ бол анхны дадлага бол горхит дэвсгийн дадлагаар эхэлсэн юм. За энэ дадлагын хугацаанд одоо 30 гаруй жил биднэрийн судалгаа хийхтэй. Энэ одоо ингээд 18 км биш өдөрөөшөө хэсэг хэмжээ өндөг хэсэг байгаа. Тэгэхээр энийг бид нэр бол одоо ингээд тодорхой шугамар 30 жил одоо км зайтайгаар сорнцон гравиметр одоо хөндөг шинжилгээ байгаа. Ийм одоо хэмжээтэй хэсэг. Тэрэлж агарлаар орхим массив бол халуун маагн гарч ирээд баруун тийш урсаад одоо ийм гадаргууд өнө төр харагдж байгааг бид нар харж байгаа. Гүндээ бол хамгийн өвн газараа 3 км зузаан, хамгийн нэмгэн газараа бол төвдөө бол км хөрөхгүй 950 м байгаа. Ийм гүн одоо ийм мөөкэлэри массив байгаа гэдэг бид нар тогтоосон ийм юутай байгаа. За энэнтэй харьцуулаад сая соронзонгийн зураглалдар газрын гадаргууд төвийн хэсэгт нэмгэрсэн хэсэгт нь бол тэр дацит порфирийн дайлх зүсгэсэн хагарлуудыг тогтоосон. За энэ пигматит бийтүүд бол мен одоо сулурсан массивын хэсэгт бол яаж гарч ирсэн энэ хэсгийг тогтоосон. За энэ ямар ачлагдльтай вэ? Газрын гадаргууд гарч ирээд өгөршлөлд ороод одоо энэ шороо ордуулчихсан одоо пигматит бол бийч хүртэл байгаа.
А тэрнээс гадна одоо жишээлбэл тэр Кавацын судалтай холбоотой янз бүрийн алт төмөр зэс ихэмчлэл төрлүүрийн ашигтмалтыг ирэх тогтоход энэ газрын гадруудаар дээрээс нь янз бүрийн аргуудаар, ГВС-ийн аргуудаар, ФИСК орнуудаар нь тодорхойлж хэмжилтэл хийдэг. За мөн төвчл нь энэ газрын гадруудаас бол далд байгаа энэ ГВС аргууд нь тусламжсаар геологи ажлыг хийж явуулахд одоо эдийн засгийн ачаалалгын хамгийн гол чухал байгаа. Тэгэхээр газрын гадруудаас хэмж хасгаад нь одоо өрөмцөн цоогногт бас цоогны ханы дагуу бичлэг хийж бас шматлын ордуудыг нэрвчлэн тодорхойлж болдог. За энэ миний гартаа барьж байгаа багж бол Оросд Оросын олон улсад үйлдвэрлэгдсэн магнитометр ийм 203 гэдэг багж байгаа маа. За энэ багжаар бид нэр Орионд сорон зай хайгуулын ажил хийж янз бүрийн гажлын анималыг тэмдэглэсэн. Тэгэл одоо энэ багж бол үндсэндээ үйлдвэрлээс гараад байна. За энэ багжийн оронд одоо энэ GS19M гэдэг ийм багж үйлдвэрлэгдсэн. Одоо хоёр багжийн ялгаа нь гэвэл систем адилхан. А ганцхан ялгаа нь сүйлийн юм багжид бол бүгд автомат бичлэгтэй, бичлэгнүүд компьютерт оруулж ингэж зургаа зохиодог ийм л онцлогтой. За дараачийн багж гэвэл одоо би энэ гарамитертэй ярий. За энэ Орионы гарамитрийн зураг уу хөндөг хүчний зургийг хийсэн багж бол энэ Оросын Гено уу гарамитер гэсэн энэ багж байгаа. Энэ багж дээр бол энэ хөндөг хүчний хурдхлын зураг хийгээд энэ боржингийн массивын одоо доод язар гэж бид нь ярьж ирсэн. Газрын гадаргуу нийл гараагүй хэсэг нь бол авсан зураг одоо бид нар хийсэн. Энэ ийм багж байгаа. За энэ багж энэ Оросын албаны улсад үйлдвэрлэгдсэн багж одоо Америкт үйлдвэрлэгдсэн дараачийн тийм багжаас солигдлоо. Тэр одоо Америкийн үйлдвэрлэгдсэн энэ автомат багжаар өнөөдөр бол гравиметр хийж байна. Өөрөөр хэлбэл ГВСК маань газрын гадаргуу дээрээс далд байгаа физик бичтүүдийг физик орноор нь тэмцдэг ийм шинжилх ухаан. Ийм учраас бид нар бол энэ ГВС-ийн шинжилх ухааны тусламжтайгаар геологи хайгуулын ажил хийхэд аль болохоор газрын гадаргууд ил харагдахгүй далд байгаа бичтийг гадаргуу агаараас онгоцоор газраас газар дээрээс хэмжилтэл хийж физик орноор нь тодорхойлдог. За ингээд энэ горхи орьянд бол бид нар хийсэн хэмжилтүүдийн үрдэн одоо энэ жишээ болгож авч үзүүлж байна. Горхи төрөлжийн боржингийн массив нь тектоникийн тайван нөхцөлд баг гүнд үүссэн баруун хойш чиглэлтэй хагарлаар хязгаарлагдсан шток маягийн бийт болох нь нэгэнт тодорхой боллоо. Массивын хэмжээнд 800 орчим болорт пигматитийг илрүүлсэн бөгөөд ихэвчлэн массивын урд хэсэгт байна. Эдгээр пигматит бийтүүд боржингийн магм удаан хугацааны туршид хөрч зарцсан болохыг гэрчилж байна маа. Энэ горхийн боржин чулуун уултай газар Улаанбаатараас их олгүй 60 км-ийн газар байгаа юм. Энэ хавийн энэ улаан өнгийн боржин чулуулагтай газарт бол эртдэр үеэс ялангуяа хувьсгалын өмнөх үед бол гадаадын одолдаачд судлаачд хятадын бүүснийхэн энд одоо болор ухаж байсан гэж ярьдаг. Одоо энэ болор болоод бусад эрдний чулуу олборлж ухаж байсан малталтууд нөхнүүд нь бол одоо энэ болтол энд хадгалагдаж байгаа юм. Энд нэг нүх харагдаж байна. Энэ нүхний амсардар бол экстошо ухсан ийм юм ажиглагдан. За энэ хажууд мөн одоо энэ том хадны доошоогоо 10 хэдэн метр ухсан. За тэгээ ухаж байгаа судалны бол нэлээ бүдүүрч ирээд тэндээ ийм их хөндий үүсээд хөндий дотор нь гоё гоё талстууд янз бүрийн эрдсийн энд бол голдуу утаат болор байдаг хээрийн жонш юм уу бас бас эрдсүүдийн талстууд үүсэж бий болсон болж тогтсон байдаг ийм онтлогтой юм байгаа юм л да. Энд бол одоо жишээ нь энд энэ гаргаж хайсан хуучин шороо чулууны юун дотор харагдаж байна. Усан болор утаат болорын юунууд байна. Хэлтэрхий болоод талстуудын жижиг хэсгүүд байх жишээтэй. За жинхэн олборлж байх явцад бол нэлээ том хэмжээний бусад эрдсүүдийн
гой гой талстууд гарч байсан. За энд бол молрыг хэлж болно, монголчуудын молор гэдэг одоо тапаад за болор байж болно. Энэ том хэмжээний дунд зэргийн хэмжээний ихэнхтэй бол иймэрхүү хэмжээтэй утаат болор гэж хэлдэг. Энэ зургаан талтай гоё юмсаг талстууд эндээс гарч байсан байгаа юм. За ийм судлууд бол энэ боржингийн хэмжээнд энэ боржингийн төлөвлөгийн тогтоц бол ер нь энэ хаваас урд зах нь байна. Эхлээд хойшоогоо тэрэлжийн наатах даваа хүртэл явна. Ийм дугуйрсан газар 104 км квадратын ийм талбайтай нутаг байгаа юм. За энэ боржингийн тогтоцын нэлээд захын дотоод энэ хэсэгт нь бол янз бүрийн хэмжээний том жижиг энэ магнэг судал, магнэг чулуун судал гэж монголчууд дээр үеэс ярьдаг байсан юм байна. Магнэг судлууд тохиолдно. За энэ магнэг судлууд бол одоо энэ 1-2 метрийн хандлага агталтай, тэгээ гундуугаа 5-10 метр ч үргэлжилдэг юм уу. За зарим газар бол бүр том 5-10 метрийн хандлага агталтай, гүндүүгээ мөн одоо 20-30 метр үргэлжилсэн. Тэгээд гүнд ороо бол тийм хөндийн нөөцөд талстуудтай сайхан том хөндий агуулсан ийм судлууд байдаг. Энэ одоо анхаарлыг эрт үеэс татж байсан байна, олборлж байсан, иж байсан. За сүүлийн үед бол 1965 оны үеэс бол ер нь бол 56 оны үеэс баг зэрэг судалгаа бол хийж эхэлсэн. Энд тэгээд 20 жилийн турш бол энд байдаг хайгуулын ажил явуулж манай Оросын геологчдын хүчээр олдуу хийж байсан. Судалгааны ажил хийгдээд энэ Боржингийн массивын дотор бол хэдэн зуун судлуудыг илрүүлсэн байдаг. За энд бидний сүүлчийн судалгаа энтрээр бол ер нь 800 гарын бүр жижиг оруулахгүй бол 800 га судлууд олдсон. Энэ судлын дотроос бол 30 төсөл судлууд нь бол хэмжээгээрээ том бөгөөд дотроо талстууд агуулсан, болор агуулсан танилцалтай ийм байсан учраас уурхайг ачгилсан. Уурхайг бол холдуу босоо их тийм одоо мартууд шүүхгүй ярьдаг. зарим газар бол карьер ийм шууд одоо мартуудсан. За энэ хугацаанд бол 1960 оны үеэс 65 оны хооронд бол зөвхөн энэ массивуудыг судлаад зогсоогүй. Иймэрхүү болор агуулсан судлууд Монгол орнд бол ер нь нэлээд элбэг байсан байна гэдгийг мэдсэн үндсэндээр бүх нутгаар геологийн эрэл үнэлгээ болоод тоон юм зураглалын ажил хийсэн байгаа юм. Үүний үндсэндээр ерөөсөө Монголын зүүн хойд тал дорнолын одоо дашолбарын нутгаас эхлээд Говийн аймгуудыг оруулаад Шинхэн урд тал, тэгээд Баруун Төвшөө бол зөөр одоо Ховтын Булган Сум, Баруун Урагшаа бүх нутгаар 110 гарын газар бол ийм Боржин чулуун үйд гарч тогтсон ийм газруудыг илрүүлээд энэ дээрээ ерөнхий ангийн тухай аймаг судалгаа хийж нэлээд хэдэн газарт бол бас олборлолтын ажил явуулж байсан. За энд бол энэ Гурхан Баянгийн Боржингийн тогтнол байна. За энэ Жанчулан, Жанчулангаас хаша Эрдэн Баян Улаан, Кишмэсчлэнгэр, за Говийн зарим нэг газраар төвөрсөн хөж байсан. Ингээд бүр Ховтын Булган Сумын нутаг Үлшгийн Улаан хөвсөл гэдэмүү энд одоо олборлолт явуулж нийт одоо 10 хэдэн жилд бол нэг 10 хэдэн тонн сайн чанарын болор гаргаж авсан байдгийн үнээс хойш бол ийм судалгаа нэг хийгдээгүй.
болор бол тухайн үед одоо стратегийн ашигт малтмал түүхэд гэж үзэгддэг байсан. Онцгой чухал тусгай зорилттай багаж хэрэгсэл болоо техникийн эдангийг хийхэд болор бол чухал ачаал бүрдэлтэй. Ийм учраас болорыг бол хайж олборлж авдаг байсан. Гэхдээ гарч байгаа болор үхэн бол одоо энд гаргаад тайлсан ёроо эдгээр харсан юм болорын болоод болор цахир жаахан цэвэр биш ийм болорын хэлтрхийн үр ёроод болчихсан харагдаж байна л да. Тэр болор бол нийтдээ гаргаж авч байгаа хөтөршил гаргаж авч байгаа тэр эрдэс үхэн бол хэрэгцээтэй түүхэд материал болж чаддаггүй. Бодрын нэг талбарт олдлоо гэсэн иймэрхүү хэмжээний юм уу? Ийм байж болно. Эндээ дараа томхон хэмжээний бодрын фэшн баяжуулж чатчилдаг. За баяжуулахад бол энэс чухал жижиг хэсэг энэ толгойн хэсэг байгаа. Нэг жахаан хэсэг нь бол жинхэнэ одоо багаж хэрэгслийн нарийн хэрэгцээнд одоо тохирох дээд зэргийн сайн чанарын энд 1, 2, 3 дугаар зэргийн хоостын одоо болор гэдгийг ялгаж үүсгэдэг. За тэгээд цаашаа бол арай одоо муу чанарын болор гарна. Тэр бол хэрэгцээ нь бол арай бага өгөөд бусад хэрэгцээний одоо юу байдгийн шаасан баарны үйлдвэрч байд юм уу, тайлуулах болор шил үйлдвэрлэх одоо үйлдвэр тэгээд болор онтого болор сав гэсэн хайдуулах соортын ийм болор болж явдаг. Тэр онцгой багаж хэрэгслийн болор бол даралтчат болор гэж одоо бид нэрлэдэг. Даралтчат болор бол үнэхээр овор хоёрхан томоохон ийм орд олдож байгаа. Газрын гүнд зарцсан энэ томоохон биет гадарга дээр илрэн гарч хэрхэн уулс улан хувирсан нь олон мянган жилийн тасралтгүй элэгдлийн үр дүн билээ. Геологчдын учрыг нолж тайлсан энэ үзэгдэл бол манай дэлхий мөнхийн хөгжил хөдөлгөөнд оршиж байдгийн баталгаа. Асар өргөн хүрээтэй геологийн үйл явц юм. Геологчд ирээдүйд ямар нээлт хийхийг одоогоор хинч мэдэхгүй. Гагцхүү геологийн хувьд нөлөө үзүүлсээр байгаа гэдгийг мэдж байгаа геологчдын судалгаа үргэлж хийсээр байна. Дэлхий юусын эрдэнэ нэг баян хаан